За, одоо ээж ингэ шүү за юу. Одоо та энийг шаржигнуулж болохгүй, тэгвэл ийшээ орно. Одоо жүжигчний ээж ямар яаж одоо камертай харьцаа одоо л харъя за юу. Одоо л таны чадварыг харъя. Угаасаа уудаг юмаа ярих гэж байгаа шүү дээ. За. Сайн байцгаана уу. За, өнөөдөр ээжтэйгээ хамт ээжийнхаа хэрэглэдэг Мастер 9 гээд дааврын цэвэршилтийг удаашруулдаг бэлдэмлийг өнөөдөр ээжийнхаа сэтгэгдлийг сонсох гэж байна. Өөрөө хэрэглэдэг байгаа. За, тэгээд одоо та нартаа давуу тал болоод яагаад хэрэглэдэг, ямар үр дүнгүүд гардаг, ямар ямар шинж тэмдгүүдийг намдаадаг гээд тэр болгоныг манай ээж тайлбарлах байгаа. За тэгээд нөгөө миний арай жигний Мастер 9 гэдэг энэ цэвэршилтийн эмэгтэйчүүдийн бүтээгдэхүүнийг маань 35-аас дээш насны эмэгтэйчүүд хэрэглэдэг. А энэ 9 асуудлыг шийдэж өгнө. За. Дархлаа, нүд, тархи, яс, үе мөч, а тэгээ кальци фосфороор баялаг энэ 9 төрлийн одоо ашигтай ийм эмэгтэйчүүдийн. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear AJ. Happy birthday to you. Yeah! Ой, ээж та сая аймар сонин болсон. Яг ингэ нүдийг нь ойртуулаад уйлж байгааг нь. За, одоо уйлаарай. Одоо энийгээ явах юм. За, өөрөөсөө тэгээд Happy birthday төрсөн өдрийн мэнд хүргэе AJ. Хайртай шүү. Баярлалаа. За. За, хайртай шүү, ээж. За. За, юу байгаа бол гэж бодож байна? Хундаг. Хундаг байна. Хундаг юм, хундаг. Тоглож байгаа. За, юу юм? Манай ээж бүр шиг байна. Утас аа. Тий. Ямар утас? Дөрвөлжин юм дуугараад байна шүү дээ. Ямар юм? Утас захисан. Тэгээ утас нь айгу үнэтэй байгаа байхгүй юу? Тэгээ авч хүрэхгүй. Яагаад гэвэл энэ сар ингээ манай нөхрийн ээжийн ингээ бүр ингээ миний төрсөн өдөр гээд бүр ингээ дампуурдаг сар болохоор утсыг нь чадахгүй гэсэн юм. Тэгээд яг вэ. Гэтэ та айгу танд хэрэгтэй, гэрт хэрэгтэй юм байгаа. За, гэрт юм уу? За, гэрт хэрэгтэй бол боллоо. Болно, болно. Одоохондоо яг уу тийм үстэй. Дараа нь бас учир нь олдоно шүү дээ. Лав шүү дээ. За, гаргаад ирэх чи ямар хөөрхөн юм. Хүмүүст харуулъя. Байна шүү дээ, тий. Аймар хөөрхөн байна. Тий. Баярлалаа. Сугараа. Тий. Let me get this out of your way. Аймар хөөрхөн байна. За, энэ болохоор би ээжигээ дүрсэлж одоо энэ хүн байгаагүй бол би төрөхгүй байсан гэдэг утгаараа ийм гоё эмэгтэй ягаан ийм лааг яг ээжид зориулж авсан. Тэгээд би угаасаа өөрөө лаа цуглуулдаг байхгүй. Тэг манай ээж нь одоо мастер 9-ийг хэрэглэдэг байхгүй юм эмэгтэйчүүдийн цэвэршилтийн эсрэг нэмэлт бэлдмэл за юу. Тэгээ би худлаа яриад одоо та бид хоёр энийг ингээд тайлбарлаж ярина. Яг тэгвэл та ингээ өөрөө уудан юм чинь миний ингээ ажилд хэрэгтэй байна. Ингээд таны насныхны одоо энэ бол яг 35 нэмэх дээш насны цэвэршилтийг удаашруулдаг юм бэлдмэл байхгүй. Тэгээд энийг ингээ тайлбарлаад өгөө гэсэн хөөрхий. Тэгээ тэгээгээд ингээ сууцсан байгаа. Тэгээд энэ хооронд нь бас юугаа яалаа. За, та ямар ч гэсэн хоёулаа үргэлжлүүлээ тайлбарлачих тий. Тий. За, ингээд өдөрт дөрвөөр уудаг тий, ээжээ. Өдөрт дөрвөөр ууна. Тэгээ авч явхад их хавсайхан. Одоо яг нэг энэ хайрцаг маань 15 хоногийн хэрэглээ байгаа. Ингээд Ингээд хайрцагндаа сарын хэрэглээ. Тэгээ аваад явхад их хавсайхан. За, мундаг байна. Сайн байна. За, баярлалаа. Манай ээж ер нь ингэж нөгөө нэг видеонд орж байгаагүй, ер нь ингэж бас юм ярьж сайн чаддаггүй. Камер харахаараа сандраад байдаг байсан, харин ямар дажгүй болчихсон юм бэ те. За. За, тэгээ ийм бэлтмэлээ та нар маань сонирхвол энэ меншн хийсэн хаяг руу ороорой за юу. Яасан дуусгүй юм бэ? Баярлалаа. За, төрсөн өдрийн мэнд ээ. За, баярлалаа. Одоо Манай хүн яасан баг. Да. Аа, хайртай шүү, хайртай. Хайртай шүү, AJ. Энэ яг prank бүр үнэхээр fail болоод байна юм. Энэ яг нөхөртөө даатгаж өгсөн болсон. Тэний мэти бооцсон энийг хараач. Хараа. Йоо. Аа, за. За, энэ дотор юу байгаа одоо? Одоо утас л байгаа. Тэр хэлээгүй юу тэр. Тэр. Вау. Баярлалаа. Хайртай шүү. Одоо уйлаач. Уйлахад болохгүй байна. Ямар болохгүй тийм. Анх удаа утас бэлэглэж байгаа юм бэ? Зөндөө авч ирсэн шүү дээ. Сүүлийн үеийн утас энэ чинь. Аймар үнэтэй. Миний охин чинь ээждээ ер нь бол бас ер нь утас бэлэглэдэг л дээ. Бүх утсыг чинь авч өгсөн. Авч өгсөн. Тийм байна. Баярлалаа. iPhone цаашаа л байна. Тийм. Наа чи бүр iPhone-оос үнэтэй юм л шүү. Тийм байна уу? Тийм. Аймар хэцүү байсан. Би Охиндоо үр зээл тавиад. Бид тэр чи. Яна. Би чи түр зогсож байгаарай. Тасалж байгаа. За одоо уйл. Я Уйлна штэ баярлж байгаа юм чи уйлаа чи. Би баярлахаар уйлдаггүй юм шиг. Ер нь тийм байлаа. Баярлахаар уйлдаггүй юм билээ. Тийм үү? Би барьчдаг юм байлээ. Энэ гомдлох юу яхаараа л аюу уйлдаг. Гомдохоор л их уйлдаг. Аюу. Хэзээ их гомдооч хэлсэн дээ нэг их гомдоодгүй. Үгүй ээ. Миний охин их гомдоодгүй. Ер нь зүгээр хүнд нөгөө нэг гаргасан сэтгэлээ хариуд яхаар ер нь гомдохоор л их уйлдаг юм билээ. Тэрнээс баярлахаар бол ердөөсөө уйлдаггүй юм байлээ. За, охин хүү хоёртоо юу гэж хэлмээр байна? За, хайртай шүү. За, бариалах юм зүгээр тавьчаач. Бэ яг тэ ингээ барья л та. За, хайртай шүү. Миний хоёр хүүхэд. Аа. Гээд одоо яг ингээ ярих гэсэн чи явах гээд энэ үгүй юу? Өө, зөв зөв яг уйлна шүү. Уйлах гээд энэ үү? Тэгэж уйлаад. Цаашдынх нь амьдрал дарлан эрүүл энх урт удаан ээжтэйгээ хамт байна шүү. Тэгээ ээж нь ч гэсэн урт наслахын төлөө эрүүл мэндийн бүтээгдэхүүн бас аймар сайн хэрэглэж байгаа. Яагаад гэвэл нөгөө ганц Би угаасаа нэг л юм хүсэж байгаа шүү дээ, тий. Ганц хүүхэдтэй болохоор хүүхэддээ одоо нөгөө өвдөж зовоохгүйсэн л гэсэн ийм нөгөө бодол байдаг учраас одоо нөгөө өөртөө их анхаарч байгаа юм сүүлийн үед. Тэгээд нэмэлт бүтээгдэхүүний минь ер нь тэгээ манай охин бол надаа энэ хүнсний нэмэлтийг бас аягүй сайн авч өгдөг. Тэгээд чи өнөөдөр би нэг эм уудаггүй тий. Одоо бусд хүн шиг ингээд цүнхээрээ дүүрэн эм авч явдаггүй. Дандаа Эм уудаггүй. Хүнсний нэмэлт л ууж хэрэглэдэг. Тэгээ бас манай ээж ямар залуухан харагдаж байгааг та нар харж байгаа. Баярлалаа. За, хайртай шүү. Хайртай шүү, ээжээ. Байж урт удаан ах хоёр хүүхдийнхаа дэргэд эрүүл энх байж урт удаан хамт байгаарай л гэж. Баярлалаа. Одоо өөр Тэр ерөөл сайхан Баатар шиг ээ. За, хайртай шүү ээжээ. За, баярлалаа. Happy birthday, ээжээ. Шинэ утас задлах юм. Аа, ингээд оо ха тэгээд гэ тэгнэ. Ямар гоё юм бэ гэдэг. Илүү харуулна. За. Ээж юу ах уу? Зовноо. За, ингээд та утасныхаа мөнгийг надад жилийн хугацаатай лизингээр хүүгүй төлнө. За. За, болж гинэ. Англи хэлний курс сурч байгаа шүү дээ би. Утсаараа нөгөө байнга юм харахаар бас дэлгэц томтой байна те. Хүүтэйгээ ойлголцчих гээд юм. Эрт англи хэл сурч байхгүй та нэр. Тийм ээ. Би сурахгүй. Чи монгол хэл сураа гэж тэгсэн байхгүй юу? Тэгсэн чи Тэгээ 2 жил гаран алдчихж байгаа байхгүй зүгээр өөрөө те хичээсэн бол үдээ та. Ойлголцсон байгаа шүү дээ. Хүүг хүлээгээд бол нэмэргүй байсан тий. Нэмэргүй байгаа байхгүй. Тийм учраас одоо өөрөө сурч байна. Гэхдээ манай хүн намайг өнөөдөр их сайн байна гэсэн. First go to fitness. Then go to Jason Hill. That's right. Oh, you're doing so well, actually. Манай ээж үнэхээр сайн байна. Next go to home. Wow! Браво! Баярлалаа. Тэгээ энэ амьдралд ам гарч. гарч болдоггүй шүү дээ. Ер нь те хэн нэгнийг өөрчлөх гэж хичээхээсээ өмнө та бүхэн өөрсдийгөө л өөрийгөө л өөрчлөе те. Яг үнэн тий. За. За, баярлалаа. Баярлалаа..